Au revoir. Abro, attention. Лоло кино сайтын киног үзэж байна. Босоо. Би хүмүүсийн хувь тавиланг удирдаг. Тэд миний хайр инэрд багтдаг. Хүн төрлөختнийг бүрэн ойлгож чадахгүй байна. Хүмүүсийн хоорондын зөрчилд далахаас илүү хурдан байна. Сайн ба муу хоёрын хооронд. Сайн ба муу хоёрын хооронд. Мөрийг зурх нь хэцүү. Би энэ сар дахиад 2 удаа мушиглаа. Миний цалин жоохон ч гэсэн нэм хэрэгтэй. Бид ярилцаж болохгүй мөн. Би секс бүжиг үзэхээр энийг аюулгүй газар унш. Сайн сос. Энэ бол маш чухал даалгавар. Хэрвээ чи амжилттай гүйцэтгэл бүхэл дэлхийг аварч чадна. Ойлголоо. Швейцарийн сургуулийн профессор доктор Петерсон Орсын ертөнцийг айлшуулж сүнсийг өдөө атгсан үрийг цохон бүтээсэн. Энийг бурхны үр гэж нэрлэдэг. Элсэн бол жоохон услахад 1 минутын дотор үржимс ургадаг. Жоохон сонь сонсогдож байна шүү. Тэд бурхны үрийг одоо авч энэ төслийг спонсорлож байгаа. Шинзэн компанид явж байна. Тэд энэ үрийг компанийн эрхлэгч Луис Люид үзүүлэх болно. Лүн гэр бүл ядуус туслахын тулд хулгай хийж байсан алдартай гэр бүл. Лөөсэн аав нь хулгай бизнесээр гараа татсан. Зарим нь тэрний хүсдэг хэлхээ тэр 5 хүүхдэд дүүрэн. Тэд дахин ядуу туслахын тулд хизээч хулгай хийхгүй. Тиймээс тэрний 2 дахь хүүхэд нь шийдлэх ухааны судалгаа хийхэд Хиотон технологиг нэвтрүүлэн тэр одоо маш баян. Чамаг энэ компанид өөрийн биеэр оруулахыг хүсэж байна. Энэ таблет 10 секундын дотор тийсэрнэ. Таун секунд төв байна. 4 2 цай тусна. Эжэ, би ирлээ.
Амаа, чиний нин чуцууд юу тохиолдов? Улам муу болоод байна. Энэ олон жил юу сурсан? Та надаас сөргөлдөө нэг үссэн. Тиймээс та чадлаараа зүтгэх хэрэгтэй. Гэхдээ чанд багч гэсэн сайжирсан юм алгаа. Над хэцүү байна. Чи хойдлаасаа жоохонч гэсэн сэвэлцэхгүй нү. Чамаа хэлсэн чинь гин сэнгнээд очино. Яагаад? Бид сайн найзууд юм аа, дотор ууцсандаа айдлах нүдтэй. Яаж тийм байна гэж? Миний чинийгээ самаагүй дээр. Луис. Чи гэмтэй үстэй. Чи юу гэж бодож байна? Би чамд цэвэрлэе. Луис, би одоо том охин, намайг цэвэрлэж чадахгүй. Чиний зүгөө. Би ч бас том охид намайг ч гэсэн цэвэрлэж чадахгүй. Мэдрэл чинь зүгээр үү? Би Каянд гэмтэж болох байлаа. Яаж тэгтгий? Луис, би бол алдартай л үеийн гэр бүлийн улам. Би бас тутаны чадвараа эзэмших ёстой. Би гэр бүлийнх нь эрэг дэлхийд даяар цураг талмаар байна. Кунфу чадвараа дэлхийд тойрно гэж юу бодоё? Юу хэлмээр байгаа юм? Ээжээ. Ээж. Ямар их тосоо вэ? Би чанд шүл уулгах ёстой. Шүл бол үнэхээр тийжэлдэг. Тийм ээ, чиндээ илгэнт хэрэгтэй. Халуун дээр нөө. Дамантия сүүлийн үед гарахч байна. Өчигдөр тэр алдаа гаргасан. Махан бөмбөг. Аль халуун дээр нь хурдан уу? Чамд сай. Зүгээр уу? Маш сайн болно. Үнэхээр амттай байгаа биз дээ. Эннээс өөр сайхан зүйл гэж яах вэ? Та нар чалж та. Би ядарсан байна. Ээжэ та унтах хэрэгтэй. Боломжтой. Бахан бөмбөг өнөөдөр маш сайн байгаа. Тэр ямар ч туу гаргаагүй. Тэр үргэлж сайн байдаг шүү дээ. Хүмүүс би хуучин зүйлсээ ухаж байгаад эцгийн чинь битсэн тулааны урлагийн нууц номыг олсон. Би хамгаалах урлаг. Би нэг өмнө нь сурж байсан. Одоо би чанд заах уу? Тэгээ. Эцэг би дараа өөр оролцсон дээр юм шиг байна. Чи өөрөө чадахгүй ээ. Би чамд туслах хэрэгтэй. Яаж? Яг ингэж. Тиймээс одоо энийг 6 цаг ойлгож дүрсэл. Тэгж байж чи сурна. Дараа нь чөлөөтэй болно. Ойлгосноо? Ойлголоо ээж. Сайн хүү. Кая, намайг тайл. Хурдлаарай. Ээж таныг өөрөө нэг сур гэсэн штэ. Би тэрнийг уурлалмаргүй л байна. Амуу. Амуу туслаач тэ. Амуу. Чамд энэ таалагдчих байгаа юм шиг харагдаж байна. Би цалигч хасна. Муу урмагч. Би цалигч хасна. Би тийгэр дунтраад би харахугаас айдаг. Дуслаарэ. Өглөөний минь ноён лүү. Өглөөний минь ноён лөө. Өглөөний минь. Луис компанид ажгүй ажилчтай юм аа. Харин цэври өрөнч гэсэн тачгүй юм аа. Өнөөдөр шивэдэм профессор ич хийдийн үрийг үзүүлэх хэрэгтэй дэрн. Үнц нь үнэхэр гайхалтай. Сол. Найн Лю, Найн Стивстон, доктор Петерсон нар ирлээ.
Ноён Лю, сайн байна уу? Сайн байна уу? Энэ хүн судалгаанд ажилд маш их ажиллаж байгаад баярлалаа. Эцэст нь бид бичлээ уулзаж байна. Бурхны үр зөвхөн ус нэмээд энэ ямар цагт ямар ч ургацсан дурагдаг болно. Хэрвээ энэ үнэхээр ажил бол ядуу орнуудах бүх өсөглөг шийдэж болно гэсэн үг үү? Үр дүн үнэхээр гайхамшигтай тул би өнөөдөр бичлэн танилцуулахаар шийдсэн. Энэ зүгээр л юм. Яаж бүгдийг ургуулж чадах юм? Энэ бол үнэхээр гажирхалтай зүйл. Итгмээргүй юм аа. Энэ үл ичид. Энийг ч болох уу? Мэддэж ирэг оролдоод үз. Маамд тэлэгөө үзтээ. Өөрөөр хэлбэл бид элсэн дээр алим ургуулж болно гэсэн үг. Зүгээр л уусыгээд чи юу өвчрүүлж болно? Бурхны өсөглөг зогсоож болох юм байна. Гэхдээ өөр талаараа энэ хөдөө аж ахуй олон компанид дампуурлаа. Зогс. Доктор уулзалт болж байгаа. Доктор. Тэрээ энэ бол хамгийн өвийн сүлийн технологи таа. Дуу авина бүр. Тэрнийг аваад яв. Бид болчихлоо. Ямар зүтгэр нь вэ? Да. Профессор, амьд үлдмээр гол бидэнтэй цуг явах нь дээ. Зоо, яцгай. Кино сайтын кемок үзэж байна. Та бид газрын гадаа байсан цариг тоож биш үү? Ээлдэг байгаа чи. Луис Лю. Би бол
Би чамайг ингэдэг бидний Сэлсэн ба туршууд код 119 Интерпол хамгийн их хүндрэл учруудыг туршууд өнгөрсөн жил гар цөөн хишүүч явсан болгачиг барьсан. Чи 103 машин Монголд авсан бас зав. Интерпол өнөөдөр ирэх дээр хевдлийн тухай юуж дуртаг байхад гайх зүйл алга. Тийм ээ, учир нь бид ямар зүйл болохыг хүсэхгүй байна. Бид бурхны үрийг хамгийн богн хугацаанд авна гэж бодож байна. Чи энийг хайх эсгүй зүйтэй. Гэрт миний үеж байна. Би хамтраа ажиллах гэсэн. Жир илнийг эргэн хүн чамд яаж тусч чадна гэж үгүй. Лөөслөө. Би чамаа ингэдэг мэднэ. Өнгөрсөн 30 жил юун гэр бүл хулгайчд байсан. Бид бол баатрууд байсан. Бас удаа хугацааны өмнө болсон. Хон гормин. Чи хин бэ? Ээжээ. Сайн хоо, энэ түрүүд. Хингээ залуу адагтай бэ? Чи намайг мартчихаа юу? Санамжаа алдаагүй ч дээ. Намайг санахгүй байгаа мó. Тайлбарлах хэрэггүй. Чамайг босож ирсэд баяртай байна. Хийсэн шүлөө чам дүгэй. Ээжээ, сайн шүлийг ашиглахад Ава. Тийм ээ, энд дэ хүлээж бай. За. Хин бэсэн бэ? Манай ч. Тэрний толгон жоох өвчтэй юм л та. Тэр үргэлж хүмүүсийн хооронд талж байдаг. За, би ялгаж байна. Бид дустай ярьцаж болох уу? Бидэнд ярих зүйл байхгүй шүү дээ. Интервал маш чадварлаг. Яагаад миний рүү гарсан гэж? Манай компьютер систем хакер дууссан. Бүх интерполын туршилтуудын мэдээлэл задарсан. Чиний тусламж хэрэгтэй байна. Чиний болсныг чинь үнэлж байгаа. Гэхдээ би чамд туслахгүй. Бурхны үрийн төслийг чи спонсорсан. Бас эцэсний танай компаниг дээрэмдэж ихэссэн. Чи хариуцлагаасаа зайлсхийж чадахгүй. Бурхны үрхийн амстай би мэднэ. Японы эрүүгийн байгууллагын Карисгээд цасан хүн гэж нэрлэгдэх юм хэрэгтэй. Гэхдээ чиний мэдгүй нэг зүйл байна. Профессор энийг хулгайлаагүй. Тэр бол Бурхны үрийг хулгайлахад хүргэсэн хамтрагч юм. Хулгайлаад тэд хамгийн том гэмт хэргийн синдикат үрийг зарах болно. Кэмэкс. Хэрэв бурхны үр Кэмэкст орох юм бол юу болох талаар бодоод үзтээ. Эргэлзэх цаг байхгүй. Тийм болохоор тэмцээ. Хэрвээ чи ялагдвал надтай зүг юм. Энэ бол миний утас. Би нэг харманд байлаа. Хэрвээ чи нэг минутаар авч чадвал хожиг цэгс үг. Үгүй эгүй эгүй. Би утсаа энд хилээ. Чи хэрвээ нэг минутын дотор авч чадвал би ялагц гэсэн үг. Алло. Алло. Мах мөнгө хүрээ дэр. Мучаал. Би ялцсан уу? Энийг тавсгүй. Чи энийг хулгаадаггүй. Тэр авсан байна. Өөр нэг боломж өгье. Би чамайг зохихыг хүсэж байна. За. Хэрвээ чи миний нүрийг зохих чадвал би ялгц гэсэн үг. Алло. Аавтай чинь тулалдах нь миний ажил. Тэр үргэлж надад ялагддгий. Тэр миний нүрд хүрээгүй шүү. Энийг тооцохгүй. Машинаар уралдацгаая. Тэнд 8 мөрөө зам байгаа. 8 мөрөө замын дараа огцон мөрөө зам байна. Огцон мөрөө замын дараа 200 метрийн зай замын тэмдэг байгаа. Энэ дөрөв тэнд хүрсэн ялагч. Чи яа тийм хоёр ялгцсан юм чи? Энэ удаа чамаг ялна гэж найдаж байна. Над сайн амтарч хэрэгтэй. Уралцгаая. Чамаг энд ялах юм бол би чамд туслах болно.
Эмчээ, тэр яаж байна? Тэв зайн байш л байна, маш их зай байна. Эндэв лэж байна. Чи би бол тэрний хамтрагч намайг бимбин гэдэг би зэвсгийн ангиас ирсэн. Бимбин? Чиний овог чинь ли биш? Миний овог фан. Бэн, би энэ завгүй байна. Дараа ирээ. Хатагтай фан бимбин. Одоо биш ээ. Ноён фан. Тэр одоо яаж байна? Сир сампан. Машин нэгч нэвтэлсэнд намайг уучлаарай. Маш яхвээ. Чиний бие мэдэл илүү чухал. Би бол бүдлгүйцэн туршвал надад чам шиг чадвар байхгүй. Би өөрөөсөө ичиж байна. Би чамд юу? Би хүссэн. Чи дэлхийг аварч чадна. Бурхны үр. Буцааж авчир. Энэ бол миний сүүлчийн хүсэл. Сэр сапа. Би энэ талаар бодно. Бодох шаардлагагүй. Хэрвээ чи над дамлахгүй бол би өөрөө л хий. Намаг буушлаарай. Сир сапа. Би ботсон гэж хэлсэн шүү дээ. Би чадхаараа хийх болно. Би хийнэ. Эмэн гэлтэй байна. Луистер яаж байна? Үхчихлээ. Тэрний оршуулгыг хийхэд бол дуудлага хэрэгтэй. Утсаа эргэчихсэн байна. Амархан байлаа шүү. Хитргийн сайн жижиглээ. Тэ мэ? Амархан байлаа. Толоо нэргүүлж чадлаа. Юу чи? Би утсаа авах гэж байсан. Та нар үршлээ. Надад өртгөө өртөр. Надад өртгөх бол би чамайг алах шүү. Нэцлэнэ. Би чамайг нэцлэнэ. Энэ бол бидний тусгай агентуудын сургалтын төв. Ямар гээчих гүф вэ? Хэдэ зүгээр л тэнэгтэж байна. Энэ бас тэнэгэл гэж юу? Үгүй. Тэд орчихлоо. Бимбин! Бимбин! Сэр сапа, надо чин үтээл байна гэж хэлсэн үү?
Одоо би шинэ гар утас бүтээсэн. Хэрвээ наад чинь манай компани хамгийн сүүлийн бүтээл iPhone 8s Plus. Plus. Хоёр авч болно. Наад ус чинь хэрэггүй. Энэ бол зэвсгийн ангийн бүтээл. Бид 3 жил энэ дээр ажилласан. 207 онцгой үлдэлттэй. Энийг гайхамшигтай утас гэдэг юм. Манай iPhone 8s Plus 707 онцгой үлдэлттэй. 707 гэдэг нь гадар буудаг юм уу тэгээд? Хийчихлээ. Галзуу байгаац. Тэнгсийн тэнэглэгчээр энэ галаар буутахаас гадна бас. Энэ бол тун аюултай зэвсэг. Аюултай үлдвэснээр чинь хамгаалах болно. Энэ юу юм бэ? Сэр Сампа, чи юу ч ярих гэж байна. Би чамд хэлэхэ, манай утас маань 207 онцгой үлдэлттэй. Нэгдээ нэг үлд дутуу. Дуудлах хийг үлдэл. Тэгэхээр ярьж болохгүй утас байна. Яаж дутуу хийж чаддаг вэ? Үнэхээр гайхалтай утас юм аа. Мутинг. Сэр Сампа, яаж барч чадна? Битгий л дээ. Сэр Сампа, би төмөр хак олсон. Макогийн гайлын байгууллага төмөр хакийг эргэж ирснийг илрүүлсэн. Төмөр хак бол Сэр Кондоийн баруун талд. Тэрээр хэвчлэн Камбож Тайланд идэвхтэй гэдэг. Энэ удаагийн даалгавар нь Маков дэх Microsoft бизнестэй холбоотой ямар нэг зүйл байна. Жиймэрхүү мэдээлэл ханаас авсан. Бид нь тэрний дор ажилладаг хүн байгаа. Гэхдээ би хин гэдэг юм мэдэхгүй. Тэгэхэр Маков явцгаая. Тэ нагаас асуу. $1,000. Банкер хоёр удаа банкер тавих хэрэгтэй. Насан туршийн хүмүүс карт тоглохгүй. Би тоглоё. Жаалан, дотор утсаа хүртэл алдав да. Карт. Юус эсвэл 10 байна. Юс эсвэл 10. 10. Гом. Карт. Гом. Эя. Вот би это я. Би нүдэ найч чамаг очиж чадна. Телевиз. Телевиз. Хөөх байгаад. Боломжгүй. Дууссан. Тэнд. Банкер тик тоглогч нэг тоглогч аллаа. Бити явал да. Надад сэтэн чи бай өдөр. Одоо явсан дээр. Би чиний өдсөн мөнгөийг чи хандвлах болно. Долгор гэх хүүхэдэн би тэрнтэй ярилцъя. Хувцас солио. За. Чи яагаад байгаа юм бэ? Надаар оролдоно гинэ. Би таанар тааруулнаа. Эмо. Луис. Каянд асуудал гарсан юм шиг байна. Тэр нэг шалгадаа. За. Энд дэ үлээж байна.
Зохилдоо сайжруулах хэрэгтэй юм байна да. Миний хэрэг үү? Та Лоло кино сайтын киног үзэж байна. Бухтуулаа тоглоомор байна уу? Айлгой. Яагаад байгаа бэ? Яагаад болохгүй гэж? JD? Өвдөж байна! Өвдөж байна! Өвдөж байна! Тодлох гад зэргэсэн үү? Чи их төсөө. Хөөй. Хайч гэдэг бай. Чи авч юм байна. Тэгвэл би ээж ч юм байна. Хөвгөлтэй байна гэж бодоё. Каян зүгөрөө. Миний илүү нүдний шил ана. Юу зүтэн? Тэрнийг явуул. Зүгөр. Тэрэн лүү залгуул. Хэрвээ авчвал би гайхна. Сэр Самба, Лойсыг олохгүй байна. Би тэгээ сандартай. Би тэрнийг болно. Амт хүн байна уу? Би амт байна. Энэ 7 хоног хүн ирсэнгүй шүү. Энэ бол шинчлэлт. Энд чамаг аврахаар ирэхгүй. Яагаад намайг өгөөгүй? Ухаан муутай амт. Луис Лю. Яагаад бидний бизнес хошоогоод өрсөн юм? Тэрнтэй ажилладаг хэдэн хүмүүс байгаа. Би ч яг одоо алхвал. Түр хүлээж бай. Энэ өмд Америкас ирсэн Амазоны иргэн хүчрэхэг олдрог гажиг өгөгч. Эдгээр шимэг шорхойтнууд амтны биед амьдардаг. Тэд хитгэн цагийн дотор өндөг гаргадаг. Өндөг нь гажиг болж хувирдаг. Тэгээд чиний бүх зүйлийг чинь сороод дараа нь чиний биеэс гарч дараагийн бие рүү орохын тулд чиний бүх биеийг чи эдэнэ. Энэ бол байгалийн хууль. Хавч шиг хөргөдөж байна. Фоо.
Феникс, Эф. Тэр намайг нэ. Шавж хүйтнээс айдаг. Чиний хамгийн дулахан газарлууч явах болно. Тэд хөлөндөө үзүүртэй. Чи тэднийг гаргаж чадахгүй. Би чи хүйтэн болтол үхтлэх хүлээ. Дараа нь тэгэд гадагш гарах болно. Эмэгтэй хүмүүс их ширүү юм аа. За за. Би одоо явах хэрэгтэй. Сэр кондор чамаг хүлээж байгаа. Тэгэхээр одоо явцгаая. Цус харахаар би маш их тайтгардаг. Би гарч магадгүй. Би биеэ дулаацуулах хэрэгтэй байна. Харин чи хурж биенийхээ температурыг боолох хэрэгтэй. Яг намайг авч байгаа. Чи хин? Буцаад ирэл дээ. Феникс! Яг намайг авч байгаа бэ? Чи хин? Феникс! Тэр тэнд байна. Чи зүгрөө. Лүс. Тайли. Мөрд хэрэст ажилласан цай хэрэг. Аль би? Би наадах чи хэлсэн. Аз болоход Крис гэд бүлгийн Феникс гэдэг нийтдээ эмэгтэй намайг аварсан. Тэр бас энэ гаруцыг ашиглах боломжтой. Тэр танай талын хүн байсан. Боломжтой. Милан. Энэ мэдээлэл Италийн улс сервисээс ирсэн байна. Би италиар уншиж чадахгүй. Хин италиар уншиж чадах юм? Баярлалаа. Кантацаар яриадах. Тэд хэлэхдээ Крискэнд Миланос лабораторитой гэсэн байна. Аюулгүй байдлын системийн Европын номер 1 маш олон аюултай өрх байгаа. Бидний хайж байгаа зүйл энэ дотор байгаа гэсэн байна. Тэд бурхны үрийн талаар мэдэхгүй юм. Үгүй ээ, тэд мэдэхгүй. Бидний мэдж байгаа зүйл бол Кондор Али эдийн зүг Европоос явчихсан. Тэр магадгүй ойрын эд өдөр Крискэхэд уулзсан. Лабораторийн хамгаалалтын талаар хэлээч. Нэр нь бүгдийн. За. Бүх наривчлал хэрэгтэй. Манай аюулгүй лаборатори бол 18 сарын хугацаанд баригдсан. Энэ картас миний нүдний захилтгүйгээр ийшээ яалаач орч чадахгүй.
Би танаар цаана уулын энэ хаалгаан госны дараа амьсгаагаа сайн барь. Бас чимээгүй алхах хэрэгтэй. Энэ хаалганы дэргэд 25 дистрибьютерс илүү эргэлдэг лазер бүгдийг устгах болно. Урилга гуйцад маш их тасдагдах болно. Үнэн гэж үү? X-ба Y-ийн тэнцлэг дээр лазерын илүүд шумуулдагч устгах чадна. Битгий санаа зов. Бурхны үрийнд маш аюулгүй байгаа. 25 дипцют лазерыг эргэлдүүлдэг. Сайн. Доктор Петерсон одоо бизнесийн талаар ярилцгаая. Бид бизнес айл хэдий шийчихсэн гэж бодож байна. Бид энийг зарж 30% нь танаар авна. Би зөвхөн өөрөгч мэдээг томьёогоор хамтдаа зархахыг хүсэж байна. Ингэснээр ашиг нь илүү өндөр байх болно. Чи ингэ шаардлага. Хэрвээ энэ ажиллахгүй бол бид 70%, чи 30% авна. Мэдээж үгүй. Өөрөгчийн лабораториас гарахаар бид өөрөгчд хамгаалахаа болно гэж төсөөлдөө. Кондор болон түүний хүмүүс өөрөгч аална. Ийм бизнес гэж юу вэ? Хэн ийм хүмүүстэй хамтарч ажиллана гэж? Энийг өөр хүмүүс хэлж чадна гэж бодоё юу? Юу хийх гээд байгаа бэ? Энэ бол хамгийн сүүлийн үеийн бүтээл. 72 цагийн дотор өөрийн чинь бүх ой санамжийг хуулна. Яаж ингэж болох юм? Миний найдвартай их сурвалжийн дагуу Сноу Питерсныг аль хэдийн хөнөөсөн байна. Тэд тэрний ой санамжийг уусан гэдэг чинь Бурхны үрийн нууцыг хамтар цааш үргэлжлүүлж байна. Хэрвээ бид Бурхны үрийг кокаин тариалахад ашигладаг бол бидний жилийн ашиг 10-аас доошгүй хувиар өсөх болно. Зүгө би сансэрэгэн цэнгэлдэх хүрээлэнд Сноу дуулцаар товолчихсон. Сүртэй юм аа. Энэ бяцхан охиныг хакраас илүү сайн хийж чадна гэдэгт итгэхгүй нь. Тэр үргэлж хакер байсан. Бид ганцхан царайг нь хараад хэлж чадахгүй. Тийм ээ. Хэрвээ бид лабораторио гормоор байвал менежер Софигийн байшин дэлгүүр холболох хэрэгтэй. Мөн тэрний нүдний цахилдаг ч бас. Тэрний нүдний цахилдаг гэдэг нь учир нь нүднийх нь цахилдаг хурууны өдөө адилхан хүмүүрийн цахилдаг өвөрмөц. Софи Мила 8 жил болж байгаа юм байна. Гэхдээ тэр өнгөрсөн 7 жилд найз залуу байсан. Тэр маш их ганцаардаг. Тэгээд тэр ямар ихтэй дуртай. Тэр хөрөн өмсдөг ирчүүдэд дуртай. Тэрний хуучин найз залуу нь өндөр болон хөрөн өмсдөг байсан. Лоло кино сайтын Софи хүүхэд байгаасаа Алин Дилоны дуун дуртай. Тийм учраас хөрөн өмсдөг ирчүүд таалагддаг. Итгэе цаан өөр нь хэрвээ бид тэрний нүдний цахилтыг авахын тулд би тийм хөрөнгө өмсдөг залуу болох хэрэгтэй. Тэрний таалагддаг царайлаг хөгжмийн мэдрэмжтэй залуу. Би танаас тийм төгс залуу болох. Яа тийм нэг байгаа юм бэ? Тэр намайг хилээд байна. Би тэрний найр хэрэгтэй.
чамд. Тэгэд нүдийг нь авна. Хэрвээ юм зүйл хийх дуртай юм бол чи явсан дээр мэдээж би явах хэрэгтэй. Чи энэ даалгавар тохирохгүй. Дохно гэж бодоагүй үсттэй. Зурвас ирлээ. Манай Крис контактанд очвол Феникс хэрэгтэй бол холбогдорой. Өөрөө болчихсан байна. Чи надаас энэ дэрж кофе өгөж гуугаагүй шүү дээ. Яаж байгаа? Өнгөрсөн 5-6 өдрүүдэд би чамаас энэ асуултыг асуух гэж татгалж байсан. Асуулт аа. Мөнгөлөг үстэй тэр Феникс гэдэг охин. Үнэхээр өөрийн чинь талын хүн гэж үү? Тагнал бол маш нууцгүй. Би яаж мэдгүлээ? Тэр үгүй намайг аврахын тулд яагаад тийм эрсдэл гаргасан юм? Тэр миний дотор байсан хорыг сорсон. Чи тэр нь дурлчихсан юм уу? Өөрийн чинь тагнал мөн үү биш үү гэдгийг хэлээдэг. Үнэхээр үү? Би чамд хэлэхгүй. Чимүү? Битгий гэж асуу. Хэрвээ тэгэх юм бол би чамд бүр хэлэхгүй шүү. Жихнээс асуу. Чи Финиксийг таних уу? Чи ухаалаг харагддаг. Гэхдээ яагаад ийм тэнэг зүйл хийж байгаад би өргөд тэнэг байсан. Чи хайрын талаар мэддэг юм шиг байна. Тавинд өө. Юу гэнэ? Үнэлтээ. Чи найз контой юу? Үгүй ээ. Тэгвэл найз залуутай юм. Чи үнэхээр сонсомоор байна уу? Зайс. Би чамд хэлье. Үнэндээ би үнэхээр тэнэг байсан. Над ихнэр байсан. Салчихсан. Бид салаад 2 жил болж байна. Тэр өдөр бүр айсан гэж хэлдэг байсан. Учир нь би гэртээ маш өрөө очдог байсан. Тэгэд хэдийн нөхөр нь том амжилт гаргасан ч тэр хүнд ч энэ талаар хэлэхгүй. Нөхөр нь дэлхийг аварсан ч тэр нөхрийнхөө хийдэг ажлыг хэн ч хийж болохгүй. Хэрвээ чи ажлаа өөрчлөвөл магадгүй тэр бутж ирэх байх. Нуус тагнуулж баснаар би маш олон дайсан тавсан. Хэрвээ би одоо гарах юм бол удахгүй их болно. Тэр нэг зовно гэхээс айж байна. Чи үнэхээр сайн их нартай байсан юм шиг байна. Чам тэрний зург байгаа юу? Муугүй шүү. Царил юм аа. Тэр сайн их нэрсэн баг. Та хоёр сайн харагдаж байна. Энэ бол надад байгаа ганцхан зураг. Тэрний бутсаар нэгдэгт. Би ч хамтан үр эцгийч билэн байна. Баярлаа. Зоолгоо цаг юм байна. Ой. Би ч хамтан бүхнээ алдаж байна. Өөр нэг зүйл байна. Буудл руу уралдъя. Хэрвээ чи ялагдвал 1982 оны улаан вино. Би ялагдвал 2012 оны дарс авч өгнө. Над давуу тал байгаа юм шиг сонсогч байна. Ухаантай шүү. Феникс бол манай тагнуулч. Эгэлсэн шүү. Чи муу юм аа? Тэгэхэр чи бүхнээ алдна гэж төсөөлч чадахгүй. Тэгэхэр чи намайг ялахыг зөвшөөрөх болно да. Чи үнэхээр муу юм хүн юм аа. Чи надад самаг юм уу? Гэхдээ би чамтай танилцсандаа үнэхээр баяртай байна. Би тэмдэглэл хэрэгтэй. Миний виног захиалаарай. Заваарай гуудсан байж шүү. Хурд юм аа. Ямар сони? Би залгаагүй шүү дээ.
Сайн уу? Орой минь ирэх бай. Хурд юм аа. Тийм ээ, буудлыг үйлчлэгээ. Мэ. Баярлаа. Энтгийн үйлчлэгээ гайхалтай юм аа. Кэ Макс өөр нэг алуурч. Би ер нь ингэж бертнэ гэж таамаглаж мэдвэ. Өнгө нөгөөдөр Меланд ажиллах байсан юм. Энд анхаарах хэрэгтэй байна. Энэ цаг хөдөлгөөт хамгийн тохиромжтой цаг байсан. Гэхдээ би ийм байдал чинь муу байна. Бид хэдий сафар явуулах уу? Чиний зүг. Үндэ чийч бас царайлаг. Би чи зүгээр үү? Би энэ дүр зургийг зүүдэлсэн. Саргар. Чи миний зүүдэнд ирсэн. Би чамайг нэг саргаар байсаар. Зүүдэлж хонс, бурхан минь. Яагаад тийм зүйл болж байгаа юм бол? Чи зүүдэндээ юу харсан? Би өгч байна гэж зүүдэлсэн. Би чамайг. Бас энэ газрыг. Бид цугтаа хоёулаа. Нэг газар. Ямар нэг юм. Би хэлчихээс ичээд байна. Хэлчихэл дээ. Би энэ тухай ярихаар ичээд байдаг юм аа. Хэлэл дээ. Би ярилцах илүү дуртай газар олцохоор. За. Явцгаая. Би 7 жил эрэгтэй хүнд хүрээгүй. Чи? Бол бурхны надад илгээсэн бэлэг. Үгүй. Би сүсэг бишрэлээ зэрч чадахгүй. Би өгсөн байх гэж хэлсэн. Наана хэвтэлтэй. Үнэндээ. Би дэний хийж байна гэж үргэлж зөвлөдөг байсан. Гэхдээ энийг чанга хэлгээд хэцүү юм аа. Хийлтэй. Гэрлээ унтраацгаая. Үнэхээр романтик юм аа. Даша. Чамаа юу гэж үздэг чи таах гэж үздэг. Мэдхгүй ээ.
би ч хийнэ. Хөлийг үнсч байна гэж зүтэлсэн. Энэ бол эхлэл. Хангар мэн хийгэрээ. Яхан үчин цэгэр байгаа. Би ийм өнгөтэйлийн сүүдх юм аа таалагдаж байна уу? Тийм ээ таалагдаж байна. Эх. Халуун ногоо хийхтэй. Хангар мэн. Намаг. Амара. Холлоч. Хигэрэ. Намаг уучлаарай. Чи зүгэр үү? Зүгэрэ зүгэр. Цэвэрлчгээд ирээ. Эндээ хүлээж бай. Да тэгээ. Эндээ хүлээж бай. Би гэрэлтэй болохоор чадахгүй байна. Антрач. Гүгэч. Их нэрээ санаж байна. За за, залгана. Сэр Самба, би бүгдийг тохируулчихлаа. Өөрөнгө чинь юу болж байна? Би үлээ. Луис Тил. Аюулгүй байдлын систем 282 ширхэг лазер туяатай. Хоорондоо 0.25 метр зайтай. Мөн 8 лазер туяа хослолтой. Хамгийн сүүлийнх нь идэвхжүүлэх шат. Хэрвээ 3 минутын дотор тэд нэвтэрч чадахгүй бол тэд өвхөн. Гэхдээ ахич хувьд бол энэ тийм ч том асуудал биш ээ. Санаа зов хэрэггүй. Баярлаа. Зүгээр дээ. Гэр бүлтэй байх сайхан шүү. Гурван сая. Таван сая. Үгүй. Тэгвэл тохирохгүй. Тэр хаана байна? Бэн үү? Ах чи ирсэн. Лоло кино сайтын киног үгүй. Би туурлах хэрэгтэй байна. Луис энэ дэрч гэлээ. Яаж вэ? Сэр Самба аюулгүй байдлын системийг авчирсан. Тэгвэл би туурлах хэрэгтэй. За. Лазрыг ер нь идэвхжүүлсний дараа 3 минутын дотор орохгүй бол та нар эрсдэлд орох болно. Тэр бол метрийн зай. Би 70 кг. Ах.
Луис, болгоомжтой агаарай. Ахиа чи юу? Тэр нэг аврах хэрэггүй байсан. Тэр ч гэсэн амьдралтай шүү дээ. Мойлив. Та үнэхээр сайн залуу юм аа. Баярлалаа. Инжи ахаа сохорчглоо. Сүүнүүд бол хортой. Хамгийн сүүлд би хичээлээ сурч мэс цас хийлгэсэн. Би таныг хуурахын тулд шил зүйсэн. Муу новш! Би чамд хэлээг үлээ. Би оройгч нарх болно. Би энд удаан загсаж чадахгүй. Бид одоо бурхны үрийг аврах хэрэгтэй.
Энэ бол доктор Петерсний санахой. Явцгаая. Чи яах гэж байна? Юу хийгээд байгаа юм бэ? Би чиний хорыг сарж авах гэдэг. Би дулаац болж байна. Би шавж идэггүй шүү дээ. Тийм л дээ. Битгий хөхөт вэ? Чи надад ингэж байсан. Лоис юу хийгээд байгаа юм бэ? Яг энийг дэгэн бэ? Царайлаг зал орж байгаагүй юм уу? Ээжээ, би хот төрлөө. Тэгээд яагаад гэртээ ирэхгүй байгаа юм бэ? Над цагдаа нарт өгөх нэг чухал зүйл байна. Энийг дуусны дараа би гэртээ очино. Би шүл хийсэн. Ирээд уугаарай. Шууны цээж гадил махны гомнтой шүл маш сайн шүү. Кая, ана хоёр яасан? Яг тэдийг эхлээд олж болохгүй гэж. Ноён Кака чамтай одоо уулзмаар нь гэж байна. Чи бол Баатар. Дээ зүгээр л Баатар. Чи бол агу Баатар. Супер гэж. Супер. Би мэдж байна. Агу гэсэн би тэнд хүндгэлт таандаж байна. За, агу. Бас царайлаг. Би тойроос илүү. Мэдхгүй дээ, би тойрон жилээр буцвал сэр самбааны маш царайлаг байсан гэдэгт би итгэлтэй. Таа ч бас царайлаг байсан. Ямар дайж царайлаг. $588 үнэтэй супермаркетын талуу. Энэ үнэхээр ашигтай шүү. Баярлалаа. Хэрвээ өөр зүйл байхгүй бол би явъя да. Суугаач дээ, суу. Би өөр чинь маш их талархаж байна. Суу. Баса. Та яриад 20 минут болчихсон байна. Суу да. Суугаач. Тэгвэл би Магтаала нууц тагнал бол Баатар дээр үржилүүлээ. Баса. Та Магтаала захиан дээр бичиж над руу шууд анхаар явуулсан дээр байх гэж бодож байна. Тэгвэл ээж маач гэсэн уншиж чадна. Баса тэгвэл магтахгүй. Ийм залуу насан дээр ийм сайхан биетэй байх боломжгүй зүтэй. Одоо намайг Магтаа. Юу юм ер чинь? Дэр зүгэл чиний насан дээр ойлгосон уу? Би хөксөрсөн. Та нар юу хүсэж байгаа юм бэ? Чи одоо залуу байна, илүү хөдөлмөрлөх хэрэгтэй эрт орой зэнийг зэт би сайн чинэ. Ээж юм барьцаасан байна. Араас нь урд яваач. За. Илдгэр илүү бий ч гэсэн. Тэгнэ. Хүлээгээрэй. Тэр супермаркетын далайн талаар хэлээрэй. Нийтийн барийн үеэр хүчгүй шүү. Энд ирсэн чинь сайн байна.
Над энэ үнэ би ээжиг аргаар. Чи ямар ч хилцээр хийх боломжгүй. Би та нарыг алч чадна. Бас наад бүхэн ч минийх болно. Тэрний барьж байгаа долооны хайрсан тусгай төхөрөмжтэй бурханы үрийн доктор Петерсны ой санамжийг шатаах товчлуур зөвхөн тэрэнд байгаа. Тиймээс хүн бүр болгоомжтой байх хэрэгтэй. Би ээжтэй ч уулзъя. Тэрнийг энд аваад ир. Ээж. Та энэ сайн унтж чадсан уу? Сайн чадсан уу? Хин ийм арчаагүй газар ирнэ гэж бодохгүй дээ. Үнэн дэж орлого шиг л байна. Та нар эхлээд ээжийг суул. Дараа нь би танарт бурхны үрийг өгье. Энэ бол миний газар учраас миний дүрмээр явна. Надад үрийг өг. Эсвэл төмөр хаагийг ээжийн чинь хөлийг яаж хуулахыг харах юм уу? Олд. Би хэрвээ цагийг дарвал сир кондор удахгүй өгсөн кондор болох болно. Хурдл ээж мэдээ. Сир кондор. Тэр сир кондор биш ээ. Чи тэрнийг алж болно. Би үргэлж байсан. Тэр бол төмөр хаагийн дүү, төмөр тайгер. Миний бие хамгаалагч. Хүмүүс зориудаар тэрнийг сир кондор болгож харуулсан. Тэгээд намайг хин гэж бодов? Тэрний бидсэн хадагтай гэж бодоогүй үсттэй. Энэ чи юу ээ? Төмөр тайгрыг явуул. Эсвэл ээжийг чинь буудаж гимтэн. Битгий санаа завдаа. Тэр өгөхгүй. Зүгээр л маш их цус гарна. Бас чайхаа өвдөх байх та. Үгүй. Үрийг надад өг. Надад жинхэнэ үр гэдгийг харуулах. Үнэхээр сайн юм аа. Хэрвээ буцаж яваад 5 сая доллар миний данс руу хийн гэвэл би ээжийг ч суулна. Амлалтандаа өрөхгүй юм уу? Би бол эмэгтэй, эрэгтэй хүн биш. Намайг яагаад амлалтандаа хүрнэ гэж бодсон? Билдэрээ. Билээ. Эндээс гар. Би ээжтэйгээ ярилцмаар. Би сонсож байна. За. Гэхдээ бид гараг чи хүлнэ. За. Яагаад байгаа юм бэ? Хуумин. Хангалттай. Ээ.
байжээ. Би танд энийг удаа хугацааны туршилт гэж хадгалж байсан. Сонсож байна. Үндэ би аль хэдийн аав би хамгаалгуурлыг сурчихсан. Ястай гайхалтай. Кино сайтын киног үзэж байна. Тэр нэгэнд зав. Хортон. Явтай. Тэр нэг төгж. Чи бид гурай гурал минь дийлэхгүй. Намаа хүлээх хэрэггүй. Өөртөө учраа олцгоо. Чи бид хоёрыг ойлгон дийлэхгүй. Балах хамжтай байгаарай, Лоис. Наад үлгчингөө битгий басаарай.
өөрсдөө намайг зодно гэж эндүрсэн юм багтаа. Энд байгаа шүү. Оо, би тэнд нэг байгааг мартчихсан байна. Мо иргүү орк ч. Мо иргүү орк. Мо иргүү. Мо иргүү орк. Чивэд горыг зод ирэхгүй. Хай. Алтан хамгаалал бас төмөр хувцас. Тэр кунфугийн мастер юм баг та. Хөгшөнгөө. Би уламж чам шиг олж байна. Төмөр хувцасээ. Миний хүчлэлтийг мэдэр. Ягаад? Тэр хөхнөөсөө их айж байна. Тэд нар хуурамч юм бах та. Давцаар. Тэд чинь их шүү. Энэ бүх тулаан хитгэн манганы төлөөлнөс юм уу? Эч над хамсо. Энийг хамсо. Порта. Эч. Эч. Ата. Миний малга. Хай эхлээд яв. Эхлээд яваа. Ямар цаг алгаа? Та нар эхлээд яв. Үсрээд.
Байна уу? Байна уу? Байна уу? Хин бэ? Сампан байна. Сайн уу? Сайн сайн. Энэ бол миний сүүлч өдөр учраас би чам руу залхая гэж бодсон. Хаа нөгөө? Би ахцанд байна. Асуудал гараагүй үст те? Үгүй. За за, би явах хэрэгтэй болчихлоо. Онгоц газарт гэж байна. За, баяртай. Хөөй, хөөй. За. Чиний ажлыг би ойлгож байна л да. Гэхдээ дэлхийг аврахч бай, ямар ч аюулгүй даалгавар байсан битгий хийгээрэй. Чи амд байх ёстой шүү. Яаж хавэл тоо? Би явахчлаа. Боломжгүй би эргээ залгана. Баяртай. Таслах товч. Би их тэр лүүгээ залгаад ярьсаа. Эжэ, энэ бол Ноенкийн сэр самбаны босс. Аав энэ чинь босс юм уу? Ноен Лао, та үнэхээр сайхан харагдаж байна. Дэлхийг аварсан баярлалаа. Битгий ингээ. Бүхэл дэлхийн өмнөөс тань талархмаар. Таныг үгүй үнэхээр мундаг. Би таныг их магтаалд болох ёстой. Би одоо л чиний аваасанд баяртай байна. Чи надад зөв кино үзэж болно шүү дээ. Энд баярцаа. Би аль хэдийн өөрөө олчихсон. Тэр чинь хин юм? Хонгор минь. Тэр нэг надад арай илүү дөхнө гэж бодож байна. Та эдэн нас тавэ. 28. Та тэгж харагддгүй шүү дээ. 28 гэхээ сайн харагдаж байна шүү. Сэр Самба. Чи өдрөө болгон шүлүүдгүй. Ягаад тэрний зургийн дугаар? Энэ миний аавын зураг байна. Би чиний аавын зураг хэвээр байна шүү. Утгүй рафт болох юм шүү. Сэр Самба, чи зүгээр үү? Зүгээр дээ. Яаж вэ? Гадагшаа гарь. За за. Лоис, чи хэнийг хүлээж байгаа? Феникс ирнэ гэж хэлсэн. Хараач тэр ирчлээ. Очлаараа хатаршлаа. Төрсөн өдрийн минь баярлаа. Та нар ярилцгаа. Сайн байна уу? Ном Лоис л юу гэдэг? Тэрний хаяа. Тэр бол миний баримтчилсан хүн. Тэрний сайдагийн газар дээр очихоор хамт энд ирэх гэж байгаа. Би чиний найз залууч нь гэж бодсон. Намайг ийм идэрэмжгүй гэж бодсон юм уу? Хөөе, энэ чинь хөвөө хэрэг. Зарайлаг залууч үүд уулгаж гэж бодоагүй юу? Зарайлаг залуугаас болгоомжлоо. Оройл итгүү. Надад шинэ талхур ирсэн, би Бразил явна. Тэнтэс ирэхээр уулзъя. За. Баста. Вэ? Хөөе. Чим хаваад фэжи? Би өнөөдөр барьцэл руу нэснэ. Ээ, цэмэ баа. Яга сэр сампаны зургийг энд үлгэж гисэн. Чи хартай юм уу? Би маргаарчхны зургийг үлгчхий заяо. Тэг хэрэггүй дээ. Зүгээр л хар цагаанаар өрчилж. Сүнгүтрийн минь хүргий.
Төрсөн өдрийн мэнд хүргэе. Лоло Каноны сонгогчдоос бид 200 хүн бурхны үрийг мэддэг болсон юм. Бид дэлхийг илүү сайн болгоогүй. Гэхдээ яаж ч улам муутахгүй. Санпа. Яагаад эргэж харчих вэ? Үгүй. Хэрвээ эргэж харчих бол чамайг алдахгүй ихээс айжвэн. Би чамайг үнэхээр дэлхийг аварсан гэж сонссон. Тэгээ чи над руу өгөхөөс өмнө залхах гэж бодсон юм уу? Өндөр болчихоо юу? Болтоо. Селфи дээ. Иши, иши. Иши. Нин дэге тэврээ? Зайлу, би тэврээ.